өргөжлөл өмнөх 10 жилдээ харьцуулаад харахад 50% өссөн байна. Энийгээ дагаад хагалгаанд орох хүмүүсийн тоо ч эрс нэмэгдсэн. Нэг хүн жишээ нь илэгний хагалгаанд орохын тулд энэ имлэг дээр 30-50 хоног хүлээж байж хагалгаанд орж байгаа юм аа. Тэгвэл төсөвдөр яригадаад хасагдна. За эсвэл нэмэгдэнэ гэж яригадаад байгаа өргөтгөлийн барилгын мөнгө төсөвт суучих юм бол энэ хүү өргөтгөл ашиглалтанд орсноор имлэгт одоо хагалгаанд орох хүлээлтийн тоо 14 хоног болж багасах боломж байгаа юм. Жилдээ 7000 орчим хүн хавдрын өвчнөр өвчилсэн тухайга мэдэж байгаа юм. Энэхүү өвчнөр өвдсөн хүн улстай ганц тооцогдож байгаа хавдар судлалын үндэсний төвд ханддаг. Яаралтай хорт хавдраа ахуулах ёстой. Амнаас нь дээсэн дөрөн дээр ирсэн үед ч гэсэн иргэд 50 хүртэлх хоногоор хүлээж байж хагалгаанд орж байна. Учир нь хавдрын имлэг ердөө 4 хагалгааны ортой. Улсын төсвөөс хасагдчих шахаад байгаа хавдрын имлэгийн өргөтгөл ашиглалтанд орвол өнөөдрийн ачаал 50% буурах боломжтой юм. Хагалгааны хүлээгдэл одоо зарим жишээ нь элэгний хагалгааны хүлээгдэл бол сар гарм байгаа шүү дээ. 30 тонн. Тэрийг бол бид бол нэг 14 хоногт хийх боломж бүрдэнэ л гэж ойлгож байна. Энэхүү өргөтгөлийг барьж эхэлснээс хойш 4 жил доншиж байгаа. Яг одоо барилгыг гүцээхэд 5 орчим тэрбум төгрөг хэрэгтэй болоод байна. Эмнэлгийн барилга угсралтын ажил өнөөдөр 75% та явж байгаа бөгөөд гүцээхэд тэрбум төгрөг за тоног төхөөрөмж гих мэтэр шаардлагатай зүйлсийн чагсаалт цааш өрч байна. Гэхдээ одоо ингээд бас манай өргөтгөлийн барилгын одоо үлдвэл санхүүжилтийн асуудлыг их хурл нааштайгаар шийдчихвэл за бусад асуудлууд нь ч гэсэн шийдэгдэх явах боломжтой. Ер нь барилгыг хурдан ашиглалтанд оруулаад одоо энэ том төхөөрөмжүүд маань ирж байна. Энийг аль болох нэг хүлээгдэхгүйгээр хурдан суйрлуулад явах юм бол тэгээд эх оны хавар гэхэд эх оны 96 сар гэхэд бол тэгээд бүрэн хүчин чадлаараа ажиллаж эхэлж хөлгүүдээ бид бол тийм л хүлээлттэй байна. Хавдраа ахуулахын тулд иргэд гадаад руу хагалгаанд орохоор олноороо явдаг. Энэ мөнгө жилээр нь тооцоод харахад 100 сая доллар гадагшаа явж байгаа гэсэн үг юм. Нэгэнт дотооддо тэр тусмаа улсын эмнэлэгтэй хийж чадаж байгаа хагалгаагаа эх орондоо цаашид хүлээгдэлгүй хийдэг болох зорилт эмчнэрийн зүгээс байгаа юм. Намын бүлгийн төлөөллөс бид хавдрын эмнэлгийн өргөтгөлийг барих ажлыг цаашид үргэлжлүүлэх хэсэгтэр саналаг нь сонслоо. Яамдууд төсвийг хасахтаа нийтд нь ингээд давтгаарлаа асчдаг л да. Бүгднгээс нь 50% ч гэдэг юм мөнгө нөрхөл. Тэгэхээр энэ бол өөрөө улсын одоо маш одоо чухал ийм одоо объект учраас бид нар энэний төсөв энэ байгууллагын төсвийг л хасч болохгүй. Хавдар гэдэг чинь өвчингчдийн хилж ирдгүү хийж ирдэг гэдэг шиг хавдар гэдэг бол зүгээр нэг өвчин юм угаад идэгэрчээс гадна энэ чинь хүний амь наст тулдаг өвчин шүү дээ. Энийг бол шүү дээ 4 жил 2011 онд 3 давхар байшингийн хитэн дүгүр тавьчихэд одоо хүртэл бэлэн бол чадаагүй. 2 жилийн өмнө компьютер томографикад аппаратын навчир тавьчихад байшин дотор нь химлээж чагсан. Одоо шинжлэх ухааны газрын үед 7 сая евроны одоо австрийн тоног төхөөрөмжийн батлаад өгч байгаа. Тоног төхөөрөмж хүрээд ирсэн барилга нь орж чадахгүй гэж байгаа. Ийм юм чинь одоо бид ярихгүй яах юм бэ? За гих метр гişүүд улсын төсвөөс хасаж болохгүй салбар бол эрүүл мэндийн салбар. Тэр дундаа хавдрын имлэг гэдгийг нэгэн дугаар хэлж байгаа. Төсөв хилэлцэж байгаа энэ хүү мөчөд хавдрын имлэгийн өргөтгөл болоод имлэгийн төсвөөс хомслохгүй байгаасаа гэсэн хүлээлт нийгэмд үсэж байна. Монгол улсад энэ өвчнөөр шаналсан 14,000 хүн байна. Жилдээ 7,000 хүн шинээр хорт хавдраар өвчилж байна.